Монголд бол мөнгө байгаа шүү дээ. Улсын төсөвт мөнгө байгаа. 10 гаруй их 80 төгрөг, их 80 төгрөг байгаа. 13 онд би ерөнхий сайд байхдаа одоо энэ дээр дээрээс юу ирсэн гэхээр энэ манай улсын төсөв авилгачжээ байнал гэж хэлсэн. Гомын их олон хүн ууралж, дургүйцж, тэгээд унгаа харга хайж агаад огцруулж хэлсэн. Одоо өнөөдөр ч гэсэн Монгол улсын төсөв авилгачжээ л байгаа. Энэ улсын төсөв гэдэг нэрээр маш их хэмжээний одоо төсөв дотроос маш их хэмжээний байшин барилга барьна гэж л их тавьдаг. Сүүлдээ манай дээр яасан гэж боловсралтын яам бол би манай үеийнхэн шүүмжилж ярьж шүү. Боловсралтын яам бол боловсралтын барилгын яам болсон. Эрүүл мэндийн яам бол эрүүл мэндийн барилгын яам болсон. Бүх яам барилгын яам болсон. Яагаад? Барилга барихаар их том өртөгтэй тэрнийг чавчхаар том авилгаандаг гэж. Ийм л логикээр юм хийсэн. Тийм учраас авилгачсан төсөв алга болгоё гэж би хэлээд муу үзэж адлагдаж ирсэн. Одоо өнөөдөр хүртэл энэ ингээд зогсохгүй болохоор би санаа зовоод байна. Уу ядаж хүмүүсийн монголчуудын өвчин зовлоны зовлонг багсгийгээд ингээд ярьж яхад нь дундаас мөнгө чавчдаг төсөв хийчээд тэрнийг янзлахгүй хэрэг гайхаад байна. Тийм учраас мөнгө их байгаа. Яаж чавчдаг ингээд 14 мар байшингийн өртөг тавьчихэд жилээс жилд нэмэгдээд явдаг юм. Тэр байшин босхтой би жишээ ярьж шүү. 24 мар босдгийн. Ингээд 14-ийн чавчаа. Барилга барьдаг тэр одоо дарган дэрийн хамааны хэдэн компанийн мөнгөийг авдаг байхгүй да. Жавхлан чи сайн мэдэн шít. Бидний одоо энэ дээр яриад байгаа санаа чинь ерөнхийдөө санаатай бид энэ дээр ажиллах маа. Гэхдээ энэний чинь олон хүнд хүртээмжтэй болгоё. Тэр дараасрын гишүүний хэлээд байгаа санаа сангийн амд л бид нар санал нөгөө. Энэ төсвийн мөнгө чинь цөөхөн компанид өдөр таны оруулж ирээ сая өчтөрөл уурждаг батлаад байдаг хөнгөлтүүд чинь бас 80 компанид л очиж байгаа шít. Гэхдээ энэнийг нэг 3 сая хүнд хөрөгч харгуй нь 500 гаруй мянган өрх нь одоо хүүхдийн мөнгө авчт юм байна. Үлдсэн 400 гарууд нь ямар дэмжлэг яаж үзүүлж болох вэ? Хамтраа суугаад ярий гэд ийм юм оруулж ирж байхад энийг одоо улс төрчлөө мөрчлээ гэд юу нэгэн зөвхөн улс төрчлөлт байх вэ? Одоо энэ наа чинь өвчин зовлон яа гэж